5 дугаар бүлэг. Татарыг сөнөөсөн ба Ван хаантай эвдэрсэн нь. Чингис хаан тэнд тайчуудыг довтолж Аачуу баатар ходун арчаан Ходуудар зэргийн тайчуудын язгууртныг ургийн ур хүртэл үнсэн тавраг болгож хядав. Улс иргэний нүүлгэж Чингис хаан Ухаа хаяа гэдэг газар ирж өвлжөв. Сууд богд Чингис хаан зах нутаг нутаглаж явахын цагт нэгэн өдөр дотоод 9 сайдаа авч мөр хайж бараа харж яваад зарлиг болров. Аль ч зүгээс ямар ч дайсан ирэх магадгүй 9 сайд минь 3 хэсэг болжоо гэж зарлиг болов. Эзний зарлигийг дагаж зэлэм чуу мэргэн шигийн хутуу 3 нэг хэсэг болов. Боорч борхол мухлаа гурвал нэг хэсэг болов. Сүлдүүсний сорхон шар бисүүдийн зэв ойрдын хар хэрүүгээ 3 нэг хэсэг болж гэрт үлдэв. Эзэн бусад 6 сайдаа авч мөр хайж бараа харж Чахрай хааныг арлаж Жалман хааныг үлгийлж явтал эзний дороос халтар тих харайн гүхэд эзэн толбот бор моройроо довтлон гүйцэж агссан нумаа ангайлхан татаж алтан сумаа алдлан тэлж алдаг тихийг атиртал харваж алсан даруйд ардах сайд нь амдан бууж авч ганцгалахыг завдтал эзэн зарлиг болов. Үүнийг та нар өтөр өвчөж шар би тэр шар дэвсэг дээр гарч бараа харъя гэд одов. Тэнд эзний нойр хурч толбот бор морины дил дээр ташууран тулж унтаад нэг зүүдлв. Чингис хаан сэрээд 6 сайдаа ирж зарлиг болров. Би нэг зүүдлв. Бор зүрх минь бол хийв. Богино хавирга минь шир хийв. Болшгүй дайсан эрхэн бололтой. Өндөр уулын цаадах өргөн шар талд 3 хар тугтай 300 дайсан байна. 300 дайсны хошууч баатар нь зээрд морой унаж зэвд сумаа дэлж бат хуйгаа өмсөж баруун тийш ширвэж зүүн тийш ажиглаж зүүн мэт жирвэлзэж утас мэт улалцаж явна. Энэ зүүд минь хэрэг үнэн бол 6 сайд минь та нар яах вэ гэж асуув. Шихий хутаг хэлв. Хол ойрыг харагч 2 хурцнүүдээрээ Монгол аймгийг мохтол, Мэргэд аймгийг мэгдэртэл, Тайжууд аймгийг далдартал, сарын газрыг сарвчлан харж, жилийн газрыг жилвчлэн үзэж, хар нүдний цэцгийгээр хаан чамдаа туслая. Эргэх нүдний харцаар эзэн чамдаа туслая гэв. Зэлэм хэлв. Үхэх амиа хайрлахгүй, өгөөрөх малаа харамлахгүй, үзэгдэх дайсныг халтартал дайрч, замдаа тохиолдсныг зад цохиж, мөртөө тохиолдсныг мүлт зөхөж, хар тугийг хамран авч, барьсан хүнийг байлдан алж, хийсэх тугийг гიშгэн дэвсэж, уранхай тугийг уландаа гიშгэж, дайсны сүрийг даран сөнөөж, дахин босох чадлыг мөхөөй гэв. Чуу мэргэн хэлв. Довтлон орох чадалгүй боловч тогтсныг баттгах чадалтай би. Ирчлэн дайрах чадалгүй боловч эвдэрснийг сэлбэх чадалтай би. Уйлхаа зантай чуу мэргэн би уулгалан орох цаг болоход ухран зүхтах магадгүйг урдаас хаандаа хэлье. Улс орноо тогтоосон хойно учиртай үгээрээ тусалж чадна. Хар дайсныг довтлох цагт хаан эзэн Чингис чамд хашир миний болгоомжтүг хаяа боловч тус болно гэв. Боорч хэлв. Өрсөлдөн ирэх дайсны өмнөх замыг бүглэж, халдан ирэх дайсны харайх замыг хааж, ачид эзэн чиний ам биеийг хамгаалж, алтан жолоогийг чинь алдалгүй дагаж, хандсан зүгт чинь хагцалгүй явъя гэв. Борхол хэлв. Харвах сумны халхавч болж, хангих зэвийн бамбай болж, итгэлд эзэн чиний эдэт биед эртмэс бүү хүргэе гэв. Мухлай хэлв. Дайсныг дарж олзыг оруулж, эрх дайсны эрийг мохойж, буцах дайсныг бултыг хядаж, хүлэг морныхоо сүүл дээгүр, хүдэн манан татуулж, унсан морныхоо дил дээгүр, ургах сайхан нарны улаан гэрлийг сацруулж, байлдаа бүхэнд ялсан баяртай сайхан мэдээг баатар чамдаа хүргэе гэв. Чингис шилдэг 6 сайдын шийдвэртэй үгийг сонсож, шарсан дэхийн махнаас шаламгайлан идэж дуусаад, шаргал морины цулбуурыг шихий хутагт өгч, үдсэн зүүдний минь үнэн худлыг мэд гэж явуулав.
Шихий хутаг шунхан шаргал морийг унаад тал газар тавиулж, тайг газар алхуулж, хүндий газар хатруулж, хөвч газар сажлуулж, шар дэвсэгт хүрээд шалгаж сайтар харвал бараан түгийг хийсгсэн балмад дайсны цэрэг бачмаг тулгархад Баатар шихий хутаг байсан газрын зүг бачимдан давхиж ирээд шар дэвсэг дээр цочмог гарч очвол 300 дайсантай бачмаг тулгарч уулзав. Тайчуудыг таньсангүй, мэрэгдийг мэдсэнгүй, Монголыг могтол харж чадсангүй. Хоошоо ганцхан хялам хийж үцхэд эзний зүудэнд үтсэн дайсантай адил мэт байна гэв. Тэгэхэд 6 сайд хуйгаа өмсч бамбаага зүүж байлдаанд бэлдэж байтал дайсны цэрэг хурч ирэв. Сайд Баатар боорч, саарл мориндоо мордож, самуун дайсны өмнөөс самбааг олж очоод санаа зөргийг асуурав. Та юун хүн бэ? Ёст хүн бол ёсоо хэл, нэрт хүн бол нэрээ хэл гэвэл тэд өгүүлрэн. Нэрээ асуулцахаар ирээгүй бид, нэвширтэл байлтахаар ирлээ бид. Боорч хэлв. Надад учраа хэлвэл найрамдлаар өршөөж болно. Наадах тулах санаатай бол нарны галтайд эхлэе гэв. Тэгэхэд цаадах хүн хэлрэн. Танд хэлэх сайн нэр бидэнд үгүй. Тарвагчин загасчин хүн бид гэв. Тэгэхэд шихий хутаг өгүүлрэн. Тэднээс үг асуух хэрэггүй. Таньсан тайчууд байна. Татгалзалгүй байлдыг гэв. Борхол буун гүйж, бор бамбаагаан авч богд эзний хамгаалан зогсов. Зэлэм хөндлөн итгээдээс илд барьж ороод мөртөө тохиолдсныг зам гартал цавчиж 3 хар тугийг гулд татаж аваад уулан дээр аваачиж уруу харуулан хатхав. Чуу мэргэн хидийнэ дутаажээ. Боорч урагшаа алалдаж явах зур хойшоо чуу мэргэний харж өгүүлрэн. Үе чуу мэргэн байз эзэн хааны төлөө ингэж зүтгэдэг үлээ. Нүхнээс гарсан алга дааг мэт годхийн зүгтагч нь юу гэвэл чуу мэргэн эргэж ирээд инээж өгүүлрэн. Зэргэлдэн байлдыг ихэд зэв дутаад байна гэвэл эзэн алтан саадгаасаа шунхт зэвээ сугалж өгөв. Чуу мэргэн шунхан зэвийг сумлан татаж, сүнялхан дилж, эрхийдэн сойж, эргүүлэн чиглүүлж дайсны тэргүүнийг тас харуулж, зээрт халзан морийг барьж ирээд эзэнт унуулав. Эзэн тэр морийг унж үзвэл нисэх шувуу хийсэх салхи мэт байв. Тэгээд зөрчих дайсныг цөхрүүлэн дарж хатгалдах дайсныг хагас болгож байтал бор хулын толгойд сум тусвал тэр доош унаж нумаа тэмтэрч аваад салдархилан түшиж бамбаага алдалгүй барьж зогсно. Боорч урагшаа алалдаж байх зур хоошоо харж түүнд өгүүлрэн. Эрх хүн ганц суманд ундаг билүү? Эврээ цохиулсан ишиг мэт эргэлзэн салганах чинь юу гэвэл борхол морныхоо буруу талаас харайж мордоод халхавчаан барьж хайхралгүй байлдаж яв. Тэгээд халдаж ирсэн дайсан алагдсан хүнийхээ хүүрийг авч дутав. Эзэн зарлиг болрон. Буруу хандсан дайсныг яах вүлээ гэвэл боорч өгүүлрэн. Бурхан болсон хүнийг буйнаар үддэг. Буруу хандсан дайсныг зэр зэвэр үддэг. Нэхий гэвэл тэр үгийг эзэн зөвшөөрч нэхэв. Цайтын цагаан талд дайсныг гүйцээд олон хонинд орсон чон мэт цавчиж 100 хүнийг алав. 200 хүн дутав. Энэ байлдаанд 100 морь 50 хуйг олзолж ав. Тэр цагт Чингис хаан тэнгэр эцэгтэй мөргий гэж довцог өндөр дээр гарч тохмоо дэлгэж тавиад бүсээ хүзүүндээ өлгөж залбирэн өчөв. Эрэмгийн сайнаар эзэн эс боллоо би. Эрхэд тэнгэр эцгийн хайраар эзэн боллоо би. Эцэг тэнгэрийн ачаар эсрэг дайснаа дарлаа би. Хамрагч сайнаас хаан эс боллоо би. Хан тэнгэрийн эцгийн хайраар эзэн боллоо би. Хан тэнгэр эцгийн өршөөлөөр хайр дайсныг дарлаа би гэж мөргөв. Тэндээс мордож явхад эзэн 6 сайдаа магтаж дуулав. Мэрэгдийг мэгдүүлж, Монголыг мохоож, тайчуудыг таньж дайсныг даралцсан татарын шихүү утаг минь гэж магтав. Зэлмийг магтсан нь. Ороо гөрөөсний отлого болсон, ан гөрөөсийг анаж мэддэг, омогт дайсны зүрхийг чичрүүлсэн, унах моргүй болоход унаа авчирч өгсөн. Ундаас нь цангах цагт уух дарс өгсөн. Сэргэг баг нойртой, сэцэн мэргэн ухаантай улс төрийн төлөө урд цагаас зүтгэсэн урайн хааны сайн зэлэн минь гэж магтав. Чуу мэргэнийг магтсан нь.
Зарилгийн минь алдалгүй дагаж, заасны минь эндэлгүй гүйцэтгэж, дайсны тэргүүнийг тас харуулж, унсан зээрд морийг уулгалан булааж, хатгалдах дайсныг хаг цохиж, зөрчилдөх дайсныг цөм цогсон зөрчтийн чуу мэргэн минь гэж магтав. Бор хулыг магтсан нь харвах суманд халахвч болсон, сөрхрөх суманд сарвч болсон, толгоогоо шархтахад тохмоо ис алдан Кушаны сайн бор хул минь гэж магтав. Мухлайг магтсан нь дайсныг даралцаж, олзыг оруулалцаж, эрэх дайсны эрийг мохож, буцах дайсны борвыг хянгардаж, хүлэг морныхоо сүүл дээгүр хүдэн манан татуулж, унсан морныхоо дил дээгүр ургах нарыг гээгүүлж, дайсны хөрөнгнөөс тасархаа утас орхилгүй, хугархай зүү гэлгүй, хураан авч ирсэн жалаарын сайн мухлай минь гэж магтав. Борчийг магтсан нь намайг залуу байх цагт 8 шаргыг ирэх үед наран ургах хэрд надтай уулзснаас хойш насанд үннээр зүтгэсэн нахуу баяны хөвөн найрт хүлэг борч минь. Айл зур явхад алаг бируу мэт номхон байвч, алалцах дайсантай уулзахад арслан барс мэт догширч, аюулт дайсныг дарахын төлөө амбие үл хайрлагч ачит хүлэг борч минь. Ханилж явах цагт хар бируу мэт номхон байвч, хатгалдах дайсандаа тулах цагт харцах шонхор мэт догширч, харийн дайсныг дарахын төлөө халуун амиа үл бодогч хайрт хүлэг борч минь. Инээлдэн явах цагт ижил бируу мэт номхон байвч, эрэх дайсан учрахад эдэт араатан мэт догширч, эдэмхий дайсныг дарахын төлөө итгэлд бие үл хайрлагч ивэл нөхөр борч минь. Наалдан явах цагт намрын унаг мэт ийдэг боловч, нанчилдах дайсантай учрахад начин шонхор мэт довтолж, насан ямагт зүтгсэн найз хүлэг борч минь. Харил буцалгүй явагч хаан эзнээ дагагч хайрт хүлэг борч минь гэж магтан дуулав. Эзэн 6 сайдаа магтан дуусахад борч эзнээ магтаж дуулсан нь Исүхэ баатар эцэгтэй 9 өрлөг түшмэлтэй юр бүгдийг эрхэндээ оруулсан ертөнцийн эзэн Чингис хаан минь. Өвлөн хатан ихтэй өрлөг 9 түшмэлтэй өгөөдөө толоо хөвөнтэй өршөөл хайр ихтэй өнгө бүрийн улсыг өмнөөс өгдүүлсэн. Өшөөтөн дайсан бүгдийг үлми дороо гიშгсэн өндөр дээд эзэн хаан минь. Хаан эзэн чамааг байхад харийн дайснаас хальшрах явдалгүй. Эзэн баатар чамааг байхад эзэрхэг дайснаас эмээх явдалгүй. Хамаг бүгд хамтарч хамаатан садан мэт эвлэлдэж харийн дайсныг хамах цохий, халуун зураа цэнгэлдэн сууж хун галуу мэт хуралдан цингээ. Худалч хүний өвгөнд бүү оръё. Харцах шонхор мэт харайлан дүүлэн явъя. Хатгалдах дайнд халуун амиа бүү хайрлие. Ангир шувуу мэт амраг үрээ бүү хөнөөй. Алалцах дайсанд амиа бүү хайрлие. Илгэн садан дотроо ив наримтлыг бүү алдъя. Эзэрхэг дайсантай тулахад энэ бие бүү хайрлие. Хүлэг борчийн дуулсан үг энэ билээ. Суут богд Чингис хаан өд зуур явж 300 тайчуудыг дарж 9 мэнд гэртээ ирж инх хамгалан суув. Нүцгэн баарны ширээ төвгөн хөвөн алаг 82-тай илбэж тайчуудын ноён таргуутай хэрэл түгийг ойд хорогдож байхад олж бариад тэр морь унаж үл чадах тарган тул тэргэнд суулгаж Тэмүүжинд хүрэхээр авч явхад таргуудаа хэрэл түгийн хөвөөд дүүнар нэхэж булаан авахаар ирэв. Тэднийг ирмэгц ширээ төвгөн хөдлөн ядах таргуудыг хөлбрүүлэн унгаж, гидрэг харуулан хэвтүүлж, гидсэн дээр нь сандаалт суугаад, хутгаа сугалж өгөөлрөн. Хөвөөд дүүнар чин чамайг булааж авахар ирэв. Хан чамайг одоо би ис алавч, чамд нэгэнт халтсан тул намайг алах болно. Чамайг алавч нэгэн адил алагдах болно. Иймийн тул чамаар дэр хийж үхье гэж хутгын ирийг таргуудын хоолод тулгавал таргуудаа хэрэлтөг дүүнар хөвгүүдээ их дуугаар уйлан өгүүлрэн. Ширээт намайг алах гэж байна. Намайг нэгэнт албал миний хүүрээр та нар юу хийхэв? Намайг алаагүй байхад даруй буцагтун.
Тэмүүжин намайг алахгүй. Тэмүүжин эзэнгүү нутагт орхигдоод байхад нүдэндээ галтай, нүүртэй, гэрэлтэй, сэргэлэн авьяастай хөвөн гэж би олж авчираад эмнэг үрээ дааг сургах мэт сургаж хүмүүжүүлж явсан билээ. Тэр цагт түүнийг хялбар өхүүлж чадах боловч өршөөж өсгсөн юм. Одоо Тэмүүжин түүнийг ухаандаа ойлгож сэтгэлдээ синхэрч байгаа биз. Тэмүүжин намайг алахгүй. Та хөвгүүд дүүнар минь түргэн харигтун. Ширээт намайг алуузай гэж их дуугаар уйлан бархирвал хөвгүүд дүүнар нь сонсож хэлэлцэв. Эцгийнхээ амийг аврыг гэж ирсэн билээ. Гэтэл эцгийн минь энэ ширээт өвгөн албал хоосон амьгүй биеэр бид юу хийх вэ? Одоо алаагууд буцъя гэж хариу. Тэднийг далд ормогц тайчуудаас зугдаж одсон ширээт өвгөний хөвөн алаг 82 эцэгтэй буцаж ирэв. Ширээт өвгөн хөвгүүдтэй хамт нийлээд таргуудыг аван хөдөлж Хутгахуул нугаа гэдэг газар хүрэв. Тэнд 80 өгүүлрэн. Бид энэ таргуудыг барьж очивол Чингис хаан биднийг хан эзнээ барьж ирсэн итгэмжгүй ард гэж биднийг итгэж нөхөрлөхгүй. Харин хан эзэндээ халтсан харцард гэж барьж алах үз. Одоо таргуудыг эндээс тавьж буцаагаад бид Чингис хаанд биеэр очиж ингэж хэлье. Бид Чингис хаан чамд хүчээ өгөхөөр ирэв. Бид таргуудыг барьж ирж явтал хан эзнээ харсаар байж харийн хүнд яаж барьж өгөх гэж хальшран өрөвдөж замдаа тавьж буцаагаад өөрөөсөө таныг бишрэн дагахаар ирэв гэж хэлий гэвэл Наяагийн үгийг эцэг хөвөөд зөвшөөрч таргуудаа хэрэл түгийг Хутгахуул нугаас тавьж явуулаад ширээт өвгөн алаг 82 хүүний хамт Чингис хаанд хурч ирэв. Тэдний ирсэн учрыг асуувал ширээт өвгөн Чингис хаанд өгүүлрэн. Бид таргуудаа хэрэл түгийг авчирч явсан боловч замд эзнээ харсаар байж харийн хүнд яаж барьж өгөх вэ гэж тавьж буцаагаад бид өөрөө Чингис хаанд хүчээ өгөхөөр ирэв гэв. Чингис хаан өгүүлрэн. Хан эзэн таргуудыг халдаж авчирсан бөгөөс хандаа халтсан харцардад итгэж үл болохтуул харин та нарыг хамаатан садны хамт алах бүлгээ. Хан эзнээ харилсан халуун сэтгэл чинь харин зөв гээд Наяаг дотнчлон өршөөв. Түүний хойно Чингис хааныг Дэрсүүд гэдэг газар байхад Хэрээдийн жахаа хамбуу нөхөрлөхөөр ирэв. Тэр цагт мэрэгд хатгалтахаар ирвэл Чингис хаан жахаа хамбуу хоёр хатгалдан байлдаж ницав. Тэнд түмэн түбээгэн олон тунгаад Хэрээдийн бутарсан иргэн Чингис хаанд дагаар ирэв. Хэрээдийн Ван хаан урд Исүхэ баатартай сайхан ханилж анд бололцсон билээ. Анд бололцсон учрыг хэлвэл Ван хаан хурч ахуус буйрыг хан эцгийн дүү нарыг алаад авга гүр хаантай эвдрэн тэмцэлдэж Хараун хавцал гэдэг газар шурган хорогдож тэндээс 100 хүнтэй арайхан зогтож Исүхэ ханд ирвэл Исүхэ хан түүнийг асран тэтгэж өөрийн биеэр цэрэг авч мордоод гүр хааныг хашин оронд дутаалгаж албат иргэд ба эд малыг Ван хаанд авч өгсөний тул анд амраг бололцсон билээ. Түүний хойно Ван хааны дүү ирэх хар ах Ван ханд алагдахаас айж дутаан 8-ны Энэнча ханд очив. Энэнча хаан цэрэг мордуулж ирэхэд Ван хаан зайлж 3 хот дамжин тэнэж хар хятадын гүр хаанд очив. Тэр хантаа бас ив тасраад уйгурын хот тангуудын балгасаар хэсүүчлэн явж 5 ямаа шүргэлэн сааж тэмээний цус ханаж ицээр арай гэж Гүсээр нуурт хурж ирвэл урд Исүхэ баатартай анд барилцсныг Чингис хаан сэтгэж Дахай баатар Сүхэхэ Жэвэн хоёрыг илч болгон угтуулж бас дараа нь хэрлний эхнээс Чингис хаан өөрөө тосч аваад өлсч турж ирэвгэж Ван хаанд харьяат ардаас говьчуур татаж өгөөд өөрийн хүрээнд агуулж тижэв. Тэр өвөл хамт нүүж Чингис хаан Хубахаяад өвөлж өв. Тэр цагт Ван хааны дүү ноёдын хилдсэн нь. Энэ хан ах маань үр садан биднийг үнсээр хийцгэж болох өмхий санаа үртэлсэн үл бүтэх хүн байна. Хайран ах дүүгээ хамран алж барав. Хар хятадд бас хамгаалал гойж шургав. Хамаг улсаа хайрлахгүй харигслаж зовов. Энийг яах вүлээ? Урд 7 настай байхдаа мэрэгд эргэнд баригдаж, харлаг ишгэн дах өмсөж, сэлэнгийн буур хээрт очиод мэрэгдийн газар будаан үдэж амьдарч явсан билээ. Хурч ахуус буйрыг хаан эцэг нь мэрэгд эргэнийг байлдан дайлж хөөний аварч ирсэн.
Гэтэл энэ тойрол бас татарын Ажаа хаанд 13 настай байхдаа эхийн хамт баригдаж очиод түүний тэмээг хариулж явжээ. Тэндээс Ажаа хааны хончин хамт оргож гэртээ ирэв. Түүний хойно 8-наас айн дутааж сартуул газрын чүү мөрнөө хар хятадын гүр хаанд очив. Тэнд 1 жил болоод бас зайлж, уугар нутгаар тэнэж, тангууд газраар зайлж, 5 ямаа шүргэлэн сааж, тэмээний цус ханаж ицээр ганц сохор халиу морьтой Тэмүүжинд ядаж ирвэл, Тэмүүжин хөвөн говьчуур татаж түүнийг тэжээв. Гэтэл одоо тэр ингэж явснаа мартаад өмхийн элэг өвтөлж явна гэж хэлэлцэв. Энэ хэлэлцэн үгийг Ван хаанд алтан ашууг уламжлан айлтгав. Алтан ашуугийн хэлсэн нь: "Би энэ хувь ярианд оролцсон билээ. Гэтэл хан чамааг твчиж чадахгүй тул хамаг сонссноо айлтгав" гэжээ. Тэр үгийг хэлсэн Илхуудуур хулбаарын арин тайж зэргийн дүү ноёдыг Ван хаан бариулв. Ван хааны дүү Жаха хамбуу амжин дутааж 8-нд очив. Баривчлан авсан дүүнраа Ван хаан нэгэн герт оруулж өгүүлрэн: "Уугар нутгаар тангууд газраар яаж явсан гэж та нар хэлсэн бэ? Та нар муу сайн юу гэж бодов?" гээд нүүртэн нулимж гэртээсэн ард цүмийг босгон нулимулж тэдний хүлхийг тавиулв. Тэр өвөлжиж нохой жилийн 1202 оны намар Чингис хаан цагаан татар, алч татар, тутаад татар, алуутай татар нартай 70 нэмүүргийн газар байлдахын урьд Чингис хаан цаац тогтоож зарласан нь. Дайсныг дарах цагт олзонд бүс хаатагтун. Дайсан нэгэнд дарагдвал тэдний юм хизээч бидний олз болох тул хуваалдаж амжина. Хэрв бид ухархад хүрвэл анх товтолсон байрандаа даруй игж ирвэл зөхнө. Уг байрандаа игж ирээгүй хүнийг алтгай гэж ийм засаг тогтоож зарлав. 70 нэмүүргэ гэдэг газар татаартай байлдаж тэднийг дутаалгав. Тэднийг нэхэн байлдаж улхвэ шилүүгүүлжид гэдэг газар эзлэн дагуулв. Цагаан татар, альч татар, тутаа татар, алууха татар нарын эрхтэн дээд язгууртнуудыг дарж харьяат нарыг эзлэх цагт тогтоосон цаазыг алтан хучир дардаа гурвал зөрчиж олзонд шунан байлдаанаас саатжээ. Хэлсэн үгэндээ хүрсэнгүй, тогтоосон цаазыг дагсангүй гэж зэв хувлаа хоёрыг явуулж тэдний олзолсон адуу баюмыг бүрнээ хураан авахулав. Татарыг сөнөөж бүгдийг эзэлсэн хойно улс иргэний яах тухай Чингис хаан алтан ургаа цуглуулж нэг герт ороод их зөвлөлдөөнийг хийв. Тэдний зөвлөсөн нь: "Эрт цагаас нааш эцэг өвгдийн минь хорлсон энэ муу сайн татаруудыг игнэгт дуусгахын тулд тэрэгний булд химжиж үгүй хийж устгая. Үлдсэн эхнэр хүүхдийг үүд бүрд хувааж үрдийн бол болгоё гэж зөвлөлдөж тогтоогоод гэрээс гарвал татарын их чирэн бэлгүүтээс асуурав. Та нар ямар үг зөвлөлдөв гэвэл бэлгүүтээ өгүүлрв. Та бүгдийг тэнхилгийн цүүд химжиж түүнээс өндөр нуруутныг цөмийг хятахаар тогтов гэв. Бэлгүүтэн энэ үгийг сонсоод их чирэн олон татар тунхаг зарлаж хороо бэхлэлтэд цуглуулв. Тэдний бэхлэлтийг эвдэхийн тулд манай цэргүүд маш их хохиров. Бэхлэлтэд цугласан татаруудыг арай гэж эзлэн авч тэнхлэгт чацуулан хятахад татар нар хүн тутам дэр авч үхий гэж хутах ханцуулж байсан тул түүнээс бас манай цэргүүд их хохиржээ. Тэдгээр татар нарыг тэнхлэгт чацуулан хятаж дуусаад Чингис хаан зарлиг болров. Бид ургаараа их зөвлөлдөөн хийснийг бэлгүүтээ гаргаж хэлээд бидний цэргүүдэд маш их хохирлыг учруулв. Үүнээс хойш ихий зөвлөлдөөнд бэлгүүтэйг бүү оруул. Зөвлөлдөөн хийж байхад бэлгүүтэй гаднах үеийг захирж хэрүүл ба хулгай худлын заргийг шүүж байтугай. Зөвлөлдөөн төгсөж сархад уусны хойно бэлгүүтэй дардаа 2 сая орж болно гэж зэрлэг болов. Тэр цагт татарын их чирэнгийн охин Исүгэн Чингис хаан өөрийн хатан болгож ав. Хаан сойрхвол намайг хааны өршөөлд орж өгүүлрэн. Хаан сойрхвол намайг хүнд бодож асрах биз? Миний ихч Исүү надаас дээр хан хүнд зохилдох гоо бүлгээ. Гагцхүү саяын бодлаанд хааш одсныг мэдэхгүй гэвэл Чингис хаан өгүүлрэн. Игч чин үнэхээр чамаас гоовол түүнийг ирүүлье. Игчээ ирвэл чи зайлж суурай өгөхөө гэв. Исүгэн хатан өгүүлрэн. Хаан сойрхож игчийн минь авчирч уулзуулвал би игчтэй даруй зайлие гэж.
Энэ үгэнд Чингис хаан тунхаг зарлаж ирүүлбэл Есү хатан өөрийн хүргэнтэй хамт ойд дутааж явахыг бидний цэргүүд үзэж Есү хатныг барьж авчирсан ба эрен дутаажээ. Есүгэн хатан ихчээ үзээд хэлсэн үгэндээ хурж босоод суусан суурьндаа суулгаж өөрөө доо талд суув. Есүгэн хатны хэлсэнтэй адил Есү хатан үнэхээр гуатвал Чингис хаан анхааран өршөөж хаттын зэрэгт суулгав. Татар нарыг довтлон дуусгаж нэг өдөр Чингис хаан гэрийн гадна Есү хатан Есүгэн хатан хоёрын дунд сууж унд ууж байтал Есү хатан ихэд санаа алдав. Үүнд Чингис хаан дотроос ижиг авч боорч мухлаа хоёр ноёныг урьж ирүүлээд өгүүлрэн. Та хоёр энд чуулсан бүх ардыг аймаг аймгаар нь болго. Бус аймгийн хүнийг өөрийн аймагт бүү үлдээгтэн гэж зарлиг болов. Тэгээд бүх ардыг аймаг аймгаар ялгуул нэгэн залуу сайн ир аймаггүй үлджээ. Чи юун хүмб гэж асуувал тэрхэн өгүүлрэн. Татарын их чирэнгийн охин Есүг авсан хүргэн билээ. Дайсанд талагдахад айж дутаан явсан бүлгээ. Одоо дайн амирлав гэж сэтгэж ирээд олон ардын дотор танигдахгүй үзгэж санаж явлаа гэв. Энэ үгийг Чингис хаанд мэдүүлвэл хаан зарлиг болров. Тэр хүн хор зэтгэл өвөрлөж ганцаар тэнсээр одоо энд ирсэн ажээ. Тэр мэд этгээдийг хэдийний тэнхлэгт чацуулж чадсан биш үү? Юунаас буцна? Нүднээс далдуулга гэсэнд түүнийг дарив алав. Чингис хааныг татартай байлдаж байх цагт Ван хаан мэрэгдийг довтлохоор мордож, тогтоо бихийг баргуучин төхмийн зүг үлдэн хөөж, тогтоогийн их хөвөн төгс бихийг алж, тогтоогийн хутагтай Чаалав хоёр охиныг ба хаттыг олзлон авч, хутуу чулуун хоёр хөвөнийг Харьяат иргэдийн хамт эзлэн авсан боловч энэ олзноос Чингис хаанд юухныг ч ис өгөв. Түүний хойно Чингис хаан Ван хаан хоёр 8-ны хүчгүүдийн буйрыг хантаа байлтахаар морилж, Улуугтаагийн сохог ус гэдэг газарт хүрвэл буйрыг ханг байлдан ядаж алтай дам хөдлөв. Чингис хаан Ван хаан хоёр сохог уснаас буйрыг хааныг нэхэж алтай давуулан хумшингэрийн өрөнгөө гол руу хөөж ав. Гэтэл тэдний Ёди толбог нэрт ноён харуулж харж яваад бидний харуулын цэрэгт хөөгдөж уулууд тутаахад олмон тасарч баригдав. Буйрыг хааныг өрөнгөө гол руу хөөн оруулж гişил башийн урт гүйцэж түүнийг тэнд сөнөв. Тэндээс Чингис хаан Ван хаан хоёр буцаж ирэхэд 8-ны Хүгсээв Сабраг Баатар Байдраг голын бэлчээрт цэрэг засаж байлтахаар тосч байсан ажээ. Чингис хаан Ван хаан хоёр мөн байлтахаар цэрэгээ засаж иртэл нэгэнт өвдөж болсон тул маргааш байлдъя гэж засацгаач хонов. Гэтэл шөнийн цаг Ван хаан буусан газартаа гаалтулж өрхөд хар сүүл голыг өгсөн хөдөлжээ. Тэр шүн жамуух Ван хаантай хамт хөдөлж яваад Ван хаанд өгүүлрэн. Тэмүүжин хаанд хэдийнээс 8-тай харилцаатай байсан билээ. Одоо бидэнтэй хамт эс хөдлөв. Хан би бол хамаагүй хол нисгүй. Хайр гунаа шувууг мэт хамт нэг газар байна. Харин миний анд Тэмүүжин бол харж нисэх шувуу мэт хааш яаш урван одно. Хан чамаас одоо салж хар 8-нд очих гэж харсаар зориуд хоцров гэвэл жамуухын үгийг сонсож овчигдайн Хүрэн Баатар өгүүлрэн. Чи юунд дэмий засардаж шудраг ах дүүгээ ховлож хачилж байна уу гэв. Чингис хаан тэр шүн хоноод маргааш өглөө байлтах гэж босвол Ван хааны буусан газар хов хоосон болсон тул харин чи биднийг мэхэлж бууцанд хайсан байна гэд Чингис хаан хөдөлж эдэр алтай бэлчрээр гитэлж саатлгүй явсаар сайр хээрт очиж був. Тэндээс Чингис хаан хасар хоёр 8-нууд ямар төвөг учруулсныг мэдсэн боловч үүнийг нэг ч хүнд хэлсэнгүй. 8-ны Хүгсээв Сабраг Баатар Ван хааны хойноос нэхэж Сингүүмийн им хөвөөд ба эд хөрөнгө албат ардыг цөм булаан авч бас Ван хааныг Тэлэгээтүү амсар гэдэг газар байхад нэхэн байлдаж зарим албат иргэн ба адуу малыг булаан аваад буцжээ. Ван хааныг дагаж явсан мэрэгдийн тогтаагийн хутуу чулуун хоёр хөвөн тэр завшааныг тохиолдуулж албат иргэнээ авч сэлэнгийг чиглэн хөдлөөд эцэгтэй нийлэн очив. Ван хаан 8-ны Хүгсээв Сабраг Баатарт дийлэгдээд Чингис хаанд илч явуулж хэлүүлсэн нь. 8-нд эд хөрөнгө ба им хөвүүдэ булаагдав би. Хөвөн чамаас 4 хүлэг баатраа ирүүлэхийг гоё. Миний албат иргэн ба эд хөрөнгийг авчирч өгнө гэжээ.
Чингис хаан цэрэг засаж боорч мухлай борхвол чулуун дөрвөн хүлэг баатраа цэргийн хамт илгээв. Энэ дөрвөн хүлэг баатрыг эрхийн урд Улаан хос гэдэг газар Сэнгүүн байлдаан хийж байгаад мориныхоо гуйг шархтуулж баригдахад хүрч байтал Чингисийн дөрвөн хүлэг очиж түүнийг авраад албад хөрөнгө ба ийм хөвүүд бүгдийг аварч өгөв. Тэр цагт Ван хаан өгүүлрэн: урд Тэмүүжний сайн эцэг Исүхэ баатар миний бутарсан улсыг аварж цуглуулж өгсөн билээ. Одоо хөвүүн Тэмүүжин бас дөрвөн хүлэг баатраа явуулж миний алдагдсан улсыг аварч олж өгөв. Ач хариулахыг тэнгэр газрын ивэл мэдтгвэ гэв. Бас Ван хаан өгүүлрэн: анд Исүхэ баатар минь алдагдан барсан улсыг минь аварч цуглуулж өгсөн билээ. Түүний ууган хөвөн Тэмүүжин Чингис хаан тэнж бутарсан улсыг минь тэтгэж хурааж өгөв. Энэ эцэг хөвөн хоёр ил улсыг минь тэтгэж хэний төлөө зүтгэж юуны төлөө зовж байгаа юлээ. Өтөлсөн өвгөн би өндөр уулыг түшиж өвс хагдыг дэрлэж өөд болж одвол өнөр олон улсыг минь өвлөж хэн эзлэхв. Хан тойрол би ханат гэрээс салж хадад гэрт очивол хамаг хураасан улсыг минь харж хамгаалж байх хүн хаан хэн байх вүлээ. Эзэн тойрол би эсгий гэрээс холдож энгэр гэрт очивол инхрийлж хураасан улсыг минь эзэлж хэн захирах вүлээ. Төрсөн дүүнэр байвч төр барьж чадахгүй, төв сайн авиргүй, төв гихтэй хүн би. Ганц хөвөн Сэнгүүн байвч түүнд хань болох хүнгүү тул Тэмүүжин Сэнгүүмийн ах болгож хоёр хөвөнтэй болоод сэтгэл амар сууй гэв. Тэгээд Чингис хаан Ван хаан хоёр туулголын хар шугуйд нийлж эцэг хөвөн болж ёслов. Эрт өдөр Исүхэ баатартай Ван хаан анд бололцсон тул Ван хааныг эцэг мэт үзэж ийхүү эцэг хөвөн бололцсон билээ. Энэ тухай хэлэлцсэн үг нь: хайр дайсантай тулахад хамт нийлж байлдъя. Хадны гөрөөсийг авлахад хавсарч нийлж явъя гэв. Бас Чингис хаан Ван хаан хоёр хэлв: хорт могоон хил хооронд минь хутгаж ховжив оруулвал холдож салалгүй, харин хоёр нүрээр учирч хор хөнөөлийг тасалж бай. Араат могоон шүд амаргийн хооронд орж аяви гівдвэл атаат сэтгэл төрөлгүй ам хэлээрээ уулзан ярьж аливаа учрыг олж бай гэж Батүгэ барилдаж амарглан яв. Түүний хойно амарг дээр давхар амарг болъё гэж Чингис хаан сэтгэж зүвчит Сэнгүүмийн дүү Чавар бихийг гуйж бас Сэнгүүмийн хөвөнд тусаахад өөрийн хожим бихийг арилжин өгье гэж гуйвал Сэнгүүн бие ихэмсэглэн сэтгэж өгүүлрэн: миний ураг тэднийд очивол ямагт хатавчанд хоймор хард суух болно. Тэдний ураг бидэнд ирвэл хоймор сууж хатавч харах болно гэж ихэмсэглэн биднийг доромжлон хэлж Чавар бих дүүгээ өхийг зөвшөөрсөнгүй. Үүнд Чингис хаан дотроо Ван хаан Нялх Сэнгүүм хоёрт дургу болжээ. Тэгж дургу бололцсныг Жамуух мэдэж гахай жилийн 1203 оны хавар Жамуух алтан хүчээр хар хятадын өвгжин ноёхон Сүбэдэ тойрол хачуун бихийнаар ийэлдэн нийлэлдэж нүүгээд жижээр өндрийн хэрийн бэрхээ илээтэд очиж Нялх Сэнгүүмтэй уулзаад Жамуух ховлон өгүүлрэн: миний анд Тэмүүжин 8-ны Даян хаанд илчилгээж үргэлж харилцаатай байдаг үлээ. Тэр ам хилэндээ аав хөвөн гэдэг боловч авир санаа нь ад биш өөр биш үү? Түүнд итгэж байна уу? Хожидвол та нар юу болохоо мэдэж байна уу? Та нар Тэмүүжинтэй байлтахаар мордвол би хажуунаас оролцъё гэжээ. Алтан хүчир хоёр өгүүлрэн: бид өөлөн ээжийн өнчин хөвүүдийн ахыг алж дүүгийн дүүжилж өгье гэжээ. Хар хятадын өвгжин ноёхон өгүүлрэн: гарыг барьж хөлийг хүлж өгье гэжээ. Тойрол хаан өгүүлрэн: арга сувгчилж Тэмүүжний улсыг булааж авъя. Улсаа автвал тэр яах жаргагүй болно гэжээ. Хажуун бих өгүүлрэн: Нялх Сэнгүүм хөвөн чамайг сэтгэж чиний төлөө уртын үзүрт гүний оролд хүрэхээс буцахгүй гэжээ. Эдгээр үгийг Нялх Сэнгүүм эцэг Ван хаанда сайхан тоодой гихч хүнээр хэлж илгээв. Энэ үгийг Ван хаан сонсоод өгүүлрэн: Тэмүүжин хөвөнд тийм муу сэтгэж яаж болно? Бид Тэмүүжин хөвөөнөр тулгуур болгож байгаа атал түүнд муу санавал Тэнгэр биднийг таалахгүй. Жамуух хизээнээс тэнмэл чалчаа хүн билээ. Тэр дими зөв буруу үг хэлж байна гэж ис таалан буцаажээ. Бас Сэнгүүмийн хэлүүлсэн нь: амьд хүн ам хэлээрээ хэлж байхад аавта яагаад итгэдэггүй үлээ гэж дахин хүн явуулж хэлүүлж ядаад эцэст өөрийн биеэр ирж эцэгтэй өгүүлрэн:
Одоо чамайг амьд байхад биднийг тэр тоомсорлохгүй. Хэрв хан эцэг чамайг цагаан эдийн цацаж хар маханд хахвал хурчхаус буйрог хаан эцгийн зовж хураасан ус зүдэж байгуулсан төрийг чинь бидэнд мэдүүлэхгүй болов зэ гэжээ. Ван хаан өгүүлрэн. Өр хөвгнээ яаж хөнөөх вэ? Үнэхээр тулгуур болж байгаа хүнд муу сэтгэвэл Тэнгэр биднийг үл таалах болно гэвэл хөвүүн ялах сингүм уурлаж үүд хаян гарав. Жич Ван хаан хөвүүн сингүмийг хайрлаж урьж ирүүлээд өгүүлрэн. Тэнгэрт үл таалагдхаас айж хөвүүнээ яаж хөнөөх вэ гэсэн билээ. Та нар чадахгүй юу үлдэхээ өөрсдөө мэдтгүй гэжээ. Тэндээс сингүм өгүүлрэн. Мөнөөхөн тэд манай чаавар бихийг гуйж байсан билээ. Одоо багалзуур идгэж өдөр болдож ирүүлээд түүнийг барьж авъя гэв. Тэгж хэлэлцэж тогтоод чаавар бихийг өгье. Багалзуур идэхээр эргэтэн гэж Чингист хүн илгээв. Тэр ёсоор Чингис хаан 10 хүн дагуулж Ван хаанд очих замын зур Минлэг эцгийн герт хонвол Минлэг эцэг өгүүлрэн. Мөнөөхөн бид чаавар бихийг гуйвал биднийг доромжилж өгсөнгүй билээ. Одоо багалзуур идгэж гинэт урхан чихтэй. Саяхан ихэмсэглэн биднийг тоохгүй байсан хүмүүс гинэт яагаад чаавар бихийг өгөх болов? Үүнд сэжигтэй явдал байна. Хөвөн чи болгоомжлох хэрэгтэй. Одоо хавар болов. Бидний адуу туранхаа байна. Адууга таргалмагц очие гэж шалтгаглаж энэ хэргийг хойш тавьбал ямар үгэсэнд Чингис хаан түүний үгийг авч өөрөө очисонгүй. Бухуутай Хирэта хоёрыг багалзуур идгэж явуулаад Чингис хаан Минлэг эцгийн гэрээс буцав. Бухаатай Хирэта хоёрыг очмогц сингүм нар бидний хэрэг мэдэгдэв маргааш эрт хамарч барий гэв. Тинхүү барих гэж хилцэж тогтсныг алтны дүү их чирэн гэртээ ирж өгүүлрэн. Маргааш өглөө Тэмүүжинг барихаар шийдэв. Энэ үгийг хүргэсэн хүнд Тэмүүжин юугаач харилахгүй өгөх үз гэвэл түүний им алагчид өгүүлрэн. Чиний энэ дэлэн мүг алд хил чинь юун болно? Хүн сонсож үнэмшүүзэ гэв. Энэ үгийг сүү хүрэхээр ирсэн тэдний адууч Бадай сонсож буцав. Бадай харж ирээд нөхөр адууч хишлэгт чирэнгийн үгийг хэлбэл хишлэг өгүүлрэн. Би бас очиж учрыг мэдье гэж чирэнгийн гэрт очивол чирэнгийн хөвөн нарийн гэгээн гадна сууж сумаа зүлгэж байна. Нарийн гэгээн өгүүлрэн. Манайхан сая юу гэж ярьсан бэ? Хилээ татаж амаа барьж яваасай гэжээ. Тэгээд нарийн гэгээн бас адууч хишлэгт өгүүлрэн. Мэргэдийн цагаан ам цагаан хээр 2 морийг барьж авчир. Уйж хоноод өглөө эрт мордно гэжээ. Хишлэг ирж Бадайд өгүүлрэн. Сая чинь хэлсэн үнэн болов. Одоо бид хоёр Тэмүүжинд хил хүргэе гэж үг барилдаж мэргэдийн цагаан ам цагаан хээр 2 морийг барьж их гэрийн гадна уяад мөн үдэш хонинд орж нэгэн хураг алаад эсрээ түлж чанаад мэргэдийн цагаан ам цагаан хээр 2 бэлэн уйсан морийг унаж тэр шөндөө Чингис хаанд давхиж ирэв. Бадай хишлэг 2 Чингисийн гэрийн араас их чирэнгийн өгүүлсэн үг ба түүний хүн нарийн гэгээний сумаа зүлгэж бэлдэж байсан хийгээд мэргэдийн цагаан ам цагаан хээр 2 морийг барьж уй гэсэн бүх үгийг Чингис хаанд хэлж өгөв. Бас Бадай хишлэг 2 өгүүлрэн. Чингис хаан саярхвал бидний үгэнд эргэлзэх явдалгүй. Хамран ирж таныг барья гэж хилцэж тогтсон магадтай үнэн гэв.